За энэ өмнөх засгийн газрын үед нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлсэн, тэтгэврийн насыг нэмэгдүүлсэн, олон долоон төрлийн татварыг нэмсэн. Гэтгшүүнийг нэмчээрэй манайхаа. Иргэд олон төмний эсэргүүцэл, жагсаалт цуглаан шаардлага гарч байгаа учраас засгийн газар нийгмийн даатгалын шимтгэлээ буцаагаад хуучин хэвэнд нь оруулж байгаа шиг байна. Тэтгэврийн насаа 3 сараар буцааж явах шиг байна. Энэ маягийн нэг хэдэн шийдвэрл гаргаж байгаа да эргэж буцсан шийдвэрүүд. За гүшүүний нэрийг оруулаад шимтгэлээр хураасан мөнгнүүдэд иргэдэд нь буцааж төлнө гэж ярьж байгаа шиг байна. Хэдэн тэр умыг иргэдэд нэргдээс авсан хурааж авсан татварыг буцааж төлөх гэж байгаа вэ? Хэдэн тэр юм болох вэ гэдэг надад хэлж өгмөр байна. Ер нь одоо энэ нэг юм алиа хошин явдлыг хизээд даслан зогсоох бай. Засгийн газар дороо хий иргэдэг болсон. Татвар нэмдэг, хэдхэн сарын дараа буцаадаг. Шимтгэл нэмдэг, иргэд уурлахаар буцаадаг. Ийм эргэж буцсан, эргэж хургасан шийдвэрүүдийг цааш нь гаргаад байх юм уу? Олон улсын валютын сан нэмэхээр нэмдэг. Хэдхэн сарын дараа олон улсын валютын сангаас асуулаа, одоо боллоо гэдэг. Ийм одоо завхарсан байдлаар олон сар явлаа. Энийг би одоо ажил хийсэн гэж харахгүй байна. Ажил хийнэ гэж бол энийг хэлдэг юм аа. Ажил хийнэ гэдэг бол урагшлахыг хэлдэг. Нэг юм хийгээд маргааш нь өөрчлөлт хийгүүл ажил хийнэ гэж хэлдэг. Энийг бол дороо хий эргэх гэдэг. Энэ засгийн газар эрх баригчид дороо хий эргэж байна. Өргөдлийн байнгын хорооноос мэдээж нэг оройтсон бороо гэдэг шиг оройтсон хайр гэдэг шиг одоо бид нэг тогтоол явуулах юм байна л да. Шимтгэлээ бууруул гэж. Тэгэхээр энэний одоо учир шалтгааныг би сайн ойлгохгүй байгаа. Тэгэхээр датурын газрын дарга ирсэн байна. Эннээс учирч байгаа хор уршигын талаар надад хэлж өгөөч.